За сайн байцгаана уу өвшөөгийн подкаст эхэлж байна. За энэ удаа та бүхэнтэйгээ тун сонирхолтой. За тэгээд монголчууд бидний бас хайрч хүндэлж явдаг нэгэн жүжигчинг өөрийнхөө подкастэнд ураад байна. За энэ бол жүжигчин амар сайхан ах маань өнөөдөр оролцож байна. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан. За ингэж зарлах зүг үү? За болно. За би нөгөө хүмүүс чи нөгөө шагнал урамшлын нас буруу хэлчихэд байдаг учраас санаа зовоод байхгүй юу? Тэгээ би бас дутуу үлдээсэн байхгүй гэж санаа. Гүү хэрэггүй надад тийм. Ааха. Зүгээр жижигч амраа гэхдээ. Ааха. Ер нь ингээ Холливуудын гадныхны тэр шагнал урамшлын зарлтын болов гэд тэгээд ахар чи нэг тэгдгүй юм биш үү? Одоо тэдүү удаагийн Оскарын шагнал, тэдүү удаагийн Грэмийн шагналт маяг тэгдгүй юм биш үү? Таны сүүлийн үеийн сонь сайх юу болж байна аа? За фейсбүүкээр харахнаа бол Америкаар нилээ явлаа тий? Заах энэ яриаг эхэлтэл уртлынхыг нь тайлбарлахгүй бол энэ саний Америк явсан бол зөвхөн нэг ажлын нэг жижиг хэсэг л байхгүй. 2017 оны нодлын үед бид нар Франц, Японтай хамтарч нэг кино хийлээ Монгол. За Монгол, Франц, Японы одоо зохиолын би өөрөө бичсэн. Аа. Арт хаус чиглэлийн нэг кино. За тэр кино маань одоо яг Францад пост продакшн хийгдээд ингээд явж байгаа. Тэр кино маань Японы нэг найруулагч, тэгээд Австралиас зураглаач, Чилээс нөө саунд инженер нь, Францаас дискрипт юу гэл ингээд нөлөө нэг 7-8 орон хамтарч хийсэн нэг тим кино хийсэн. За тэгээд бид нар сайн өнгөрсөн нэг сард киноныхоо пост продакшныг Парист очиж үзээд тэгээд энэ кино маань одоо яг нээлттэй хийсэн өмнө олон улсын кино фестивалуудаар явуулдаг штэ. Аа. Яг тийм зоригтой тэгээд ингээд явж гин. За нэг том ажил маань. Гэтэ энэ кино маань одоо 3 сард Монголд нэг санаатай. Оо за. Он гараад. Тий. Он гараад. Аа. За дараагийн нэг юу нь болохоор бид нар сая өнгөрсөн. Ер нь гэхдээ энэ үдээс л өөрөө нэг 2 жилийн. 2-3 жил ингээд яригдж байгаа л хийгдэж байгаа төслүүд л тий. Аа. Тэгээд одоо энэ хийгдсэн төсөл маань Mongolian Connection гэдэг. Аа. Зохиол нь бол Америкчууд бичсэн. Аа. Хариулагч, зураглаач, нэг DP гэдэг байдаг шүү дээ, синематографер гэдэг байгаа. Аа. Тэгээд тулааны найруулагч, өөр монтаж, дуу гэдэг бүгдээ Америкаас бага ирсэн. Тэгээд Монголоос болохоор зураач, мейкап, гэрэл. За тэгээд стантууд, орлон тоглогчд ч юм уу тий. Ингээд ийм Монгол баг амтарсан нэг тийм Mongolian Connection гэдэг киног сая 5 сар 3-аас 4 сараас 5 сар хүртэл бид нар зурга аваад дуусгачлаа. За. Тэгээд сая Америк явдаг учир маань болохоор киноны пост продакшн өнгөшүүлт дууг бид нар Америкт хийж байгаа. Оо за. Тэрнийхээ ажиллаар бид нар сая Америк яваад. Тэгээд юу нэг одоо энэ 10 сарын 19-нд кино маань нэх гэж байна. Монголд их нэлтэн. Оо за. Тэгвэл явсан ажил бол тун бүтэмжтэй сайхан яваад ирсэн биз тээ. Тий, одоо бидний нөгөө нэг өнгө тавьж байгаа газар болохоор яг маш туршлагатай газар байлээ. Spider-Man, Эх Оронч, нөгөө Мел Гибсны, тэгэл Matrix, Matrix гэдэг чинь бидний бүгд үздэг кинонуудын өнгө юу юм уу хийсэн л газар байна. Дуу хоёрыг нь. Тэгээ бид нар өнгө дуугаа тийм газар хийлэх гэж байгаа. Тэгээ нөгөө одоо бид нар чи одоо өөрийн киноны хүм мэдчихэж байгаа шүү дээ. Бид тэгэхээр хар монтажа тавьдаг, пат пат гэж хэлдэг те. Англиар rough cut гэж хэлээд байгаа шүү дээ. Тэрэн дээрээ яа. Тэгээ нөгөө хамгийн их монтажч болохоор нөгөө үгний зөрөө мөрөө итэр гар Монгол текстүүд чинь бас тэд нар чи Монголыг мэдхгүй маталж байгаа хүмүүс юм чи тийш лээ. Тэгэл тэр мэридрийн алдаа болдог их сайн засаж наа нөгөө picture lock гэж хэлдэг штэ. Өнгөрөө өхөөс өмнө тэр процессын дээр нь бид нар очиж ажиллахгүй бол бас болохгүй байхгүй нөгөө text next хянах ч гэдэм юм уу. Зөв. Тиймэрхүү байдлаар л яваад ирлээ. Ер нь тэгэхэд гадны уран бүтээлчтэй ингээд ер нь ингээд хамтраад кино хийгээд ахын ер нь яг зарим нэг улсууд болохоор надаас бүр ингэж асууж ирсэн. Манай монголчууд одоо энэ гадны уран бүтээлчтэй хамтраад кино хийгээд ах юм аа. Манад яг тэр уран бүтээлч нь байхгүй болохоор ингээд гадны улсуудыг гоож ингэж хийлгээд байгаа юм уу? Аль эсвэл одоо улам туршлахчих гээд ингэж идэг юм уу? Яг ямар учиртай идэгин гээд асуусан. Тэгээд энэ нэг талаар айгүй зөв асуулт юм шиг мөртлөө бас бодорштой юм байгаа даа гохгүй тий. Ер нь гадны уран бүтээлчтэй ер нь яах гэж хамтарж ажиллах ажиллаад байдгийг ер нь яах ёстой зориг нь. За, олон янзын зориг байна. За, маш олон янзын зориг байна. Зүгээр бид нар бол одоо өөрсдөө ингэдэг одоо намайг ингэж хэллээ гэд зарим нэг хүмүүс дургуул байх бах.
За. Гэтэл яг би өөрөө хувь уран бүтээлч учраас энэ миний л харсан өнцөг багхгүй. Бусдад бусд хүмүүс ямар харж байгааг бол би мэдэхгүй шүү дээ. А миний одоо энэ кино урлагт ингээ 20 жил би одоо ажиллаж байна. Би соёл урлагийн сургуулийг 99 он төгссөн. Тэгээ одоо ингээ яг энэ хугацаанд ерөөсө дан кино урлагтай л амьдрал маань ингээ холбоотой. Дандаа кино тоглож кино хийж ингээ явлаа. Тэгээд ингээ миний харсан нэг зүйл бол бид нар одоо кино урлаг, Монголын кино урлаг бол одоо ингээ дэлхийн киноноос баг 30 жилээр ингээ бид нар хоцорцсон явж байна. Маш хоцрогдсон байна. Сэтгэл агуулгын хувьд, зохиолын хувьд, кино хийцийн хувьд, гүйцэтгэлийн хувьд, тийм ээ? Монтажны хувьд, гэрэл техник, технологийн хувьд ч гэсэн ер нь бол асар хоцрогдсон. Чадалтай уран бүтээлчд ирж байгаа юу, сурж байгаа юу гэвэл байна. Тэдрийг бол үгүйсэхгүй. Гэхдээ бид нар энэ 30 жил, энэ 20 жилийг нөхөхийн тулд бид нар хүний мориор газар төгхөөсөр арга байхгүй. Бид нар өөрснөө кино хийгээд, яг нь монголчууд өөрснөө кино хийгээд одоо ингээд дэлхийн кино наадмуудад өрсөлдөх ч юм уу, дэлхийн зах зээлд гаргана гэвэл биднэрт 20 жилийн тийм туршлагад овоо цацаатлаа олсон, дэлхийнхээс ашиг олсон кино байна. Байхгүй шүү дээ. Байхгүй байхгүй. Тэгтэл энгийн тэмээний нулимс ч юм уу, шар нохоон там ч юм уу, эсвэл алсын удирдлагч ч юм уу, тий? Ингээд гадаадын кинотаас шагнал авсан кинонууд нь баримтат кино, эсвэл арт хаус кинонууд байждаг. Гэтэл нөгөө коммершл гэдэг байгаа. Бид нарын одоо кино зах зээлд жинхэнэ гарч ирж байгаа энэ бүтээгдэхүүнүүд маань гарч ирж чадахгүй байгаа гэдэг байхгүй. Гарч ирж ирэх чадахгүй. Тэгэхээр бид нар яг тэдний стандартаар хийхин тулд тэд нартай хамтарч хийхээсээр арга байхгүй. Энийг бид хүлэн зөвшөөрөх ёстой. Бид нарт өнөөдөр кино зохиолч гिचгэр хүн Монголд нэрлэгчгэр хүн ганц хоёрхан ширхэг байна. Гэтэл энэ одоо гадны шоколадыг харж байгаа бох тийм. 1 минут нь нэг хуудас байж байгаа жишээ дэлхийн стандарт байгаад тэгж бичдэг зөв бай Монголд байхгүй жишээ. Бид нар өөрсөндөө байх маяг эхэлж харах ёстой гэж бодож байгаа байхгүй. Бид нар ингээд Монгол хүн гэж хээжээд илтгээд байхаас өмнө бид нар юу чаддаг вэ, юу чадахгүй вэ гэдгээ бид нар хүлээн зөвшөөрч ингэж авах хэрэгтэй. За бид нар бол одоо яг үнэндээ ингээл яхад Монголд кино хийх нь ашигтай, одоо үнцгэлтэн сайхан байгальтай, байгалаараа байна мэн гэл ингээл яриад ийм локейшн дэлхийгээр нэг байна. Монголоос гоё байгальтай газар зөндөл байгаа байхгүй. А Монголд юу байна гэвэл Монголд ахуй л байгаа юм. Ахуйтай локейшн л байгаа даа. Яг Монгол ахуйтай. Тэ? Тийм. Одоо энэ Батэнч гэдэг юм уу? Яг энэ нэг Монгол ахуй. Ийм л биднэрт одоо ганц бидний зарах юм ерөөсөө энэ. Тэрнээс биш бид нар шиг одоо англи хэлтэй жүжигчин Монголд баг байхгүйтэй адилхан. Бид нар шиг Аз царайтай унган англи хэлтэй Америкэр нэг, Канадаар нэг, Европоор нэг байна тий. Бид нар монголчуудын тухай кино хийхэд заавал монгол хүн хэрэггүй шүү дээ. Хэл нь л англи хэлтэй кино бол тэндээс нь авалт тоглуулчих чинь. Тий. Тэгэхээр жишээ нь. Тэгэхээр бид нар бол ингээд юу чадахгүй вэ гэдгээ хүлээн зөвшөөрөх хэрэгтэй байна. Тэгээд чадаад намагч гэсэн одоо яг зөв ховын жив гэж ярихаас илүү зөөр ингээд намаг ч гэсэн ингээд гадныхантай кино хийж ин мэж ин гэж жоохон дургуутсан кино манай киноныхан байна. Тэгээ би хэлж чадд юм бол та нар тэгээ өөрснөө хийгээд гаргаад ирээч. Би чадахгүй одоо биш те. Энэ хөгжлийн энэ хурцыг би ингээд хурдлуулмаар байна. Би бодоод байгаа. Ухаан одоо саяны маш том жишээ гэхэд Монголын кино коннекшн кино хийхэд манай киноны одоо задооны найруулагч, тулааны найруулагч болохоор Ревенант гэдэг нэг Ленардо Ди Каприогийн Ревенант киноны Зотоныг тавьсан Lloyd Batman гэдэг хүн ирж манай кинонд ажилдсан байхгүй. За. Тэгээ энэ хүн одоо манай Монголын одоо бүхэл зотоонтой кинонд явдаг одоо манай Жага, одоо Наруха, Action Crew-гийнхэн, нөгөө Тэнгэрийн чоныхан яг бүгдийг нь авчираад Каскадеруудын цуглуулж агаад тэр хүмүүсийн удирдлагын дор бид нар ингээд зотоонаа тавиад тулаанаа хийгээд ингээд тоглож байгаа. Тэднэрт бол зөвхөн сургалт болчихж байгаа байхгүй юм л. Кемоны цотоныг бид нар ингэж хийх хэрэгтэй юм байна. Ийм ойрхон контакттай дохоо өгдөг илүү орсон те эсвэл өчих мэхцих орсон эсвэл тухайн дүрдэн тохирсон цотоныг тавьж өгдөг ч юм уу. Ингээд бүр сургалт явж байгаа байхгүй. Ингэж унахад бид нар ийм хэрэгтэй байна. Камерын үнцэг ийм байх ёстой ч юм уу те. Маш том сургалт явж байгаа байхгүй. Манай энэ зурглаач яг оператор залуу маань өөрөөс хамгийн сүүлчийнх нь кино гэхдээ Gangster Squad гэдэг энэ Sean Penn-ийг тоглосон кино. Тэр их хийсэн залуу ирж байгаа. Хийсэн.
Тэгэхэд тэр камерын үнцэг гэрэл тавих те жолоонтой киноны байлдаантай одоо энэ буудалцаантай киноны үнцэг мүнцэг гэдэргээд энэ нэг ёсонд одоо маш том сургалт явж байгаа байхгүй. Манай гэрлийн одоо Синеплас гэдэг одоо манай төвнөө захиралтай залуучууд одоо солонгос төгсж ирсэн маш олон гадны кинонд ажилласан манай Монголын тим компани байгаа ч тэр залуучууд байна маш даруухнаар маш хүндэтгэлтэйгээр энэ залуучуудаас сурах нь маш их байна. Энэ ер нь зөвхөн бас киноны салбарт биш манай Монгол бас нийтээрээ чадахгүй юм аа хүлэн зөвшөөрөөд тэ бусдаасаа зүгээр нэг сайхан асуугаад сураад авчмаар тэгвэл чадахгүй юм аа нэрлэхэд тэгээд чаддаг юм шиг царайлаад амар лаг юм шиг байгаад байдаг яг цаган дээрээ тулаад ирэхээр чадахгүй байгаад байдаг шүү дээ тэ энэний нэг илэрэл яваад байна л да. Хамгийн гол нь нөгөө энэ кино урлагийн салбарт энэ маань өөр кино маань нийлмэл урлаг байхгүй юу? Кинон дотор одоо говц загвараас ахуулаад байшин барилга мужаан техник машин одоо тэгэл зохиол уран зохиолын хиллэгч гэдэг юм бүх урлагийн төрөл чинь юм кинон дотор байдаг учраас дан ганц жүжигч дан ганц найруулагч дан ганц зохиолч мундаг байлаа гэд кино мундаг болохгүй байхгүй. Тэгэхээр бүгднгийн л одоо тэр урлагаас бүгднгийн шилдэгүүдийг авчирч ижил бид нар нэг кино энэ өөрөө нийлмэл урлаг байхгүй. Онцлог сайн зураач байна гэвэл Монголд байна шүү дээ. Одоо сайн одоо юу гэдгийг найруулагч бай гэвэл Монголд бас байгаа л баг. Гэхдээ тэр дангаараад ингэж кино хийж чадахгүй л байхгүй. Дангаараа дэлхийд хүлэн зөвшөөрөгдсөн кино шүү дээ тий. Тий яг үнэн би тэрийг л яриад байгаа юм тий. За тэгээд Монголынхоо кино урлагийг та ч одоо дэлхийд гаргах гал одоо үзээд байгаа нь таны одоо ингээд нэг ярианы эмоцоос хүртэл мэдгэжил дээ яг энэ сэдвэр яригвал өөрөө ирэхгүй гэж чангараад тэддэг бүр хамаг юм зөвхлөд байгаа нь хүртэл ингээд мэдгдээд байна л та. Тэгээ би ч бас яг тантай яг ижилхэн юм бодож явдаг. Яагаад манай Монголын кино урлаг те үгүй түүхийн ингээд аваад үцхэр чи одоо 70 80 жилийн түүхтэй байгаа гэдэг. Тэгэхдээ бусад орны 70 80 жилийн түүхтэй кино урлагтай газруудыг харьцуулаа бодохоор манайх айгүй өрөвдмөр байгаа гэдэг те. Тэгэхээр бас нэг жоохон бодох хэрэгтэй юм шиг санагдсан. А тэгээд бас энэ бол ийм байгаа юм л да. Наад бидний бас бодуустай нэг юм байгаа юм. Кино өөрөө зүгээр одоо ингээд хамгийн одоо элементарны юугаар тайлбарлахад кино бол ингээд нэг талдаа урлагийн бүтээл, нөгөө талдаа бизнесийн бүтээгдэхүүн байхгүй юу? Одоо энэ Америкийн кинонууд бол одоо ерөөсөө бүтээгдэхүүн гэдэг утгаараа бол ингээд бүр жүжигчдийн гэн бүгд том төсөл явж штэ жүжигчдийн бэлдээл, төслөө бэлдээл, Marvel, Zarvel одоо энэ бүгдний эдсэн энэ ингээл бүгднгийн бэлдээл маш том хитэн суврал сериалууд ингээл бэлдээл ингээл энэ төсөл чинь ингээд бүр бизнес болцсон ингээд явж байгаа. Нөгөө талтай урлагийн тийм ээ. Манай киноны одоо эхний энэ 60 жилийн түүх бол урлагийн бүтээл нэг талаасаа нөгөө талаасаа үзэл суртлын зэвсэг байсан байхгүй юу? Одоо энэ коммунизм, социализмыг суртчихсан үзэл суртлын зэвсэг байсан. Энийг тод жишээ болоод үсэл ясал гэдээ манай Бямба ахын оо биндэр найруулагч болон жигжиг тухайн тухай юм мундаг том баримтат кино байгаа энийг үүсгэж ойлгоч. Ерөөсө тухайн үеийн социализмын үеийн найруулагч нар хүслээрээ юм хийхээр нэр нам засгийн цензуур одоо энэ бодлогонд хавчагдаад хүслээрээ хийж чаддгүй. Мөнгө байсан уулс төвшөлтөд мөнгө байсан. Гэтэл зах зээлд ороод ирсэн чинь хүүн кино найруулагч болоод хүслээрээ кино хийх гэсэн чинь мөнгө нь байхгүй. Ааха. Тэгэхээр энэ бол бас харамсалтай юм баггүй ингээд уран бүтээлчтэй ингээд юу ингэж хавчиж явжсэнтэй. Тэгэхээр энэ 60 жилийн эхний түүх маань ерөөсөө л оо кино урлаг сайн кинонод бидэнд бий. Сайн кинонод бидэнд бий. Мундагч оо шидэг уран бүтээлүүд ч байна. Аа тэгтээ нөгөө талдаа бол ингээд маш их юм үзэл суртчихсан юм юу байла. Анцаг хугацаа байла. Тий. Их тухайн үед улс өөрөө продюсер байла. Монгол улс өөрөө жил 4 кино, уран сайхны кино, 6 баримт кино хийх ёстой тийм зохиолын дагуу байх ёстой ч гэдэг юм уу. Одоо тийм байсан. Одоо бол бид нар бол ингээд нэг та киног бол ингээд бизнес гэж харж байгаа. Одоо Америкийн киноны тий бокс офсыг л харалт та тий 7 хоногт 100 сая доллар гэж энэ чинь нэг яг бизнес утгаар нь явуулж байгаа байхгүй. Тэгэхээр манайхан бол одоо Монголын кино бол ингээд мэдээж бид нар мөнгө хийх, мөнгө зарах, мөнгө олохын тулд кино хийж байгаа нь ойлгомжтой нэг талтай. А нөгөө талдаа киноны нөгөө нэг үндсэн үүргээ бид нар жоохон мартаад байгаа. Яг кино бол заавал ингэж хэлдэг үлдээ. Миний бодлоор бол кино бол одоо сургам хүмүүжүүлэх, соён гэгэрүүлэх ийм үүрэгтэй нэг том урлаг байж дэг. Одоо тэрний гол том жишээ ч одоо солонгос байгаа тийм шүү дээ, тий. Тийм шүү дээ. Тий. А гэтэл энэ улсаас нэг бодлоор нь яадаг. А тэгэхэд манай одоо кинонууд бол
бас тэр нэг сургуун хүмүүжүүлэх гэдэг, соён гэгэрүүлэх гэдэг утга жоохон алдаад байгаа юм шиг надад санагдаад байгаа байхгүй. Яг тэр хүн юугаа, суунгаа айд нь, лаагаа айд нь надад хамаагүй л дээ. Энэ салбарт байгаа хүний хувьд одоо бид нарыг ингээд энэ чиний саяны хилдгэр энэ Солонгос ингээд соёлын товтолгоо Монголд одоо байна тийм үү? Барууны соёлын товтолгоо байна, харуудын соёлын товтолгоо байна уу бай. Одоо бид нар чи өөрсдийн гэсэн юм байхгүй ингээд болцсон үед бид нар өөрсдийнхөө одоо Монгол кино гэдэг, Монгол хүн гэдэг энэ үн цэнэ энэ урлаг соёлоор авч үлдэх ёстой гэж бид нар цөөхөн бид нар цөөхүүлээ юм чи. Америк шиг байсан бол хамаа алга. Солонгос шиг байсан бол 20 сая хүн мөнтэй байсан бол тоох ч үү. Бид нар 3 сая одоо ингээд ер нь манай улс бол их мөхийн хэд бол их амархан байгаад байгаа байхгүй. Миний хувьд одоо миний имжилж тэгэхээр энэ кино урлагаараа дамжуулж бид нар энэ соёлоо энэ яг дээл хувц өмсөөл хөөмөлөд тах наашаа. Тэр энэ Монгол хүн гэдэг нэг дотоод нэг хүний нэг онцлог ба штэ. Тий, тий, тий. Ялгарл ба штэ. Энэ ялгарлаа бид нар авч үлдэх хэрэгтэй байхгүй юу гэж бодоод байгаа байхгүй. Ядаж киногоор дамжуулж. Би ийм л зоригтой байгаа. Зөв, зөв, зөв. За би нөгөө төрүн нөгөө гадны кинотой гадны уран бүтээлчтэй хамтарч кино хийдэг гэдэг дээр нэмээд нэг юм асуумаар санагдчихлаа. Тэгэхээр одоо та бол одоо миний л мэдж байгаагаар Монголдо бол одоо яг дэлхийд хүлэн зөвшөөрөгдсөн тэр мундаг мундаг нөгөө том кино уран бүтээлчтэй хамтарч ажилласан хүний хувьд та нэг хэлээч бид яг өнөөдрийн байдлаар яг өнөөдрийн одоо манай киночт маань яг дэлхийн давцнаар гарахад яг кино энэ уран бүтээл яг юугийн чадаад байна вэ бид? Бас яг юугийн яг чадахгүй байгаа дээ. Бүр хичээгээд хичээгээд. Таны бас нэг ажилласан юм байгаа шүү дээ. Тийм тийм. Эцэрт гой гэгээлгээс нь юу чаддагаа чадж байгаагаас эхлэе тий. Тэгээ. За манай сая кинон дээр бол одоо ингээд бүр бахархмаар сайхан юм бол одоо манай киноны Монго муви арт гэдэг манай зураачтын баг орж байгаа. За. А синема плюс гэд сини плюс гэд гэрэлтүүлгийн баг орж иж байгаа. Синема мейкап гэдэг энэ манай мейкапын өөр хувирлын баг 3 баг ажилласан. За. За энэ 3 баг дээр нэмэх нь манай киноч бас нөгөө карч машины хөдөлтөө мөцөлтөө буудалцаа ихтэй юм кино. Яаж юм бэ? Аа энэ дээр бол манай энэ нөгөө Монголын нөгөө дрифт чинь залуучууд байна шүү. Аа за. Машин дрифт гэдэг тийм залуучууд орж ирсэн. За ийм дөрвөн одоо том баг орж ирсэн. За энэ дөрв бол үнэхээр гадныхныг бол бишрүүлэн гайхуулж байна. Тэгэхээр энэ бол энэ дөрвөн нь ер нь дэлхийн киноны хэмжээнд бол очицсан байна гэж ойлгох нь. Очицсан, очицсан. Энийг бол тэр гадны киночид бол сая би одоо энэ Франц, Чил, одоо өөр ямар орнууд байна, Австрал ингээд манай кинонд Канадаас, Англиас ч гэсэн хүмүүс ирж оролцож байна тий. Түркээс, Германаас ингээд оролцож байгаа энэ хүмүүс харахад бол тэд нар бол манай тэр энэ дөрвөн одоо энэ кар машины одоо энэ дрифт одоо энэ машин шүн яндангаа дуургаад Улаанбаатар одоо таквад дэлхийн төвшөнд хүрсэн юм байна. Аа. Баярлалаа. Манай зураачд одоо энэ яг тэр би зураачд гэдэг нь бол онцлоод одоо муви арт гэдэг яг энэ болроо захиралтай. Аа. Залуучууд байдیں۔ Манай үргэлэг кинонд явсан, манай саяны Андад Туркайска кинонд явж ирсэн ингээд олон одоо манай Арахтад явж ирсэн, сая Хятад кинонд хийлээ. Солиот ихэд ерхий зураачнаар ажилласан ингээд ер нь Монголын киноны дээр. За эдгээр бол үнэхээр тасарцсан. Ажид нь одоо мэрэгчлэрээ бол дэлхийн түвшинд хүрсэн байна. Тэд нар дуу нэгтгээр баталж байна. За манай гэрлийн техникч одоо гэрэлтүүлэгч гэрэл кимоны гэрлэр багинсан Синеплас гэдэг компани гэдэг байхгүй төв захиралтай. За бид нар бол одоо яг дэлхийн стандартын оруулж ирээд Монголд ямар ч кино ирсэн тэд нар бол дэлхийн стандартны гэрэл техниктэй ажиллаж чадчихжээ. Тий. Гэрэл техник нь бас байна тий. Техник нь байна тий. Аа. Синема мейкап гэдэг одоо манай мейкапны одоо нөгөө спешиал эффектүүд хийж штэ нөгөө царай барьгаар ажиллагаа хийгээд нөгөө шилэн одоо нөгөө толгоон дээр шилмэлэн хагаддаг чихрийн шил итер байдаг штэ. Шарх сорив морив одоо ингэ бүгднгийн маш яг дэлхийн өндөр түвшинд угаас амирх төгжирсэн охинлтоо совда. За тэд нар бол ингээд дэлхийн түвшинд яг хүрсэн байна гэдэг нь бол ингээд олон уран бүтээлчдээс олон гадныхнаас киноныхнаас сонсч баталж байгаа юм байна. А дээрээс нь тэр манай тэр зоргоо гэж залуу байна энэ. Гур зоргоог бол одоо тэр Хис International гээд дэлхийн одоо маш том стант одоо орлон тоглогчдын том групп байдаг аахгүй. Аа за. Troy Transformers одоо энэ Мулааныг ч гэсэн хийж ийн яг одоогийн байдлаар тэгэл
Эсвэл дэлхийн бол толливуудын 50-60 кино хийсэн тийм стантын тийм баг үетэй хийц интернэшнл гээд Марко Поло гэсэн хийсэн. Тэндээс тэр ирсэн тэр Лойд гээд одоо тэр Ирвинантын одоо нэг тавьсан тэр хүн бол одоо манай тэр дрифтийн тэр зоргоог бол одоо шүтлээ шээ одоо. Яагаад чи яхара англиэр сураагүй гэж. Тэгээд би чамаг авч одоо дэлхийг тойрч хойлоо мөнгө хийм гэж байгаа байхгүй бол. Тэр чи бол дэлхийд бол өстой чам шиг би ийм дрифт га юу өстой үдсэнгүү үзээгүү гэж байгаа байхгүй. Тэгэхээр бол тэрүүгээр тийм талаараа бол манайс бол дэлхийн төвшөнд бол үнэхээр хөрсөн байна бахархмаар. Аа. Тэр монголчуудаар бахархмаар. Бас хонглын үзэрт гэрэл байна тий. Юу юм тийш барьж октор асаж яах чинь. Аа. Би ч андаа тийм кино нийлмэл урлаг аа. Тал нь нэг тал нь бол тийм байна. Аа. За. Нөгөө талдаа бол бидний чадахгүй зүйл гэвэл одоо миний ажилласнаар шүү. За. Хүмүүс арим нэгэн санд нийлэхгүй байх магадлал өндөр. За. Одоо чи битээ ил ярилцж байгаа гэсэн үг. Аа. Амар сайхны л одоо бодлоо. Бодлоо. Бид нар бол зохиол дээр бол үнэхээр муу байна. Аа. Кино зохиол бол одоо хамгийн чухал нэг зүйл гэдэг. За, найруулагч. Найруулагчийн тал дээр бас бид нар учир дутагдaltaй байна. Сайн найруулагч нар байна. Аа. Гэтэ ингээд учир дутагдал надад анзаарэгдчихэ. Зураглаач. Аа. Одоо яг зураглаач тэр синема фотографер гэдэг ага тэр Director of Cinematography гэдэг энэ бол одоо Монгол бүрэг хүн байхгүйтэй адилхан. Энэ орон зай бол хов оосон байна. Тэгээ энэ орон зай бүр хов оосон. Аа. За бид нэр төшөө одоо монтаж editing тэр маш дутагдaltaй байна. Аа. За тэгээд дээрэс нь одоо бид нарт одоо бүр Монгол даяар дутагдaltaй юм бол одоо нөгөө одоо хүмүүс бас эхнээсээ хийж эхлэх гэж юм л да. Энэ post production одоо энэ өнгөшүүлэлт. Аа. Энэ дуу саунд гэж тээ. Энэ тавныг дуугарж байгаа эднэр. Эднэр бол одоо бас техникийн талаас энэ техникийн ажил бол ажиллагаа учраас бас их дутагдaltaй байна. Техник доног хөрөмж үнэтэй байдаг юм шиг байгаа. Тэ. За ийм их юмнууд яг дэлхий рүү гарч ирэв. Монголынхаа зах зээлд одоо кино игэвэл бид нарт бол боловс үрчингүүд бол байна. Гэтэ бид нар одоо ингээд манай Монголын киноны зах зээл гэдэг чинь маш жижигэн зах зээл гэдэг багхгүй. Чи одоо мэдж байгаа шүү дээ бид нар одоо жилд 40-50 кино хийж ийн л гэж юм. Тэгсэн чигсэн үзэгчдийн тоо нэг сайн хүн үзэж гинөө кино үзэхгүй байж тээ. Тэгээд одоо ийм болохоор чинь хичнээн олон бид тийм учраас бид нар өндөр үнэтэй кино хийж чадахгүй байхгүй. Монголын зах зээл зэрэгж. Тэгээ энэ миний бодлоор энэ 40-50 кино хийгээд байгаа нөхдүүд ер нь нийлээд ядаж жилдээ нэг 10 чанартай кино гаргаад ивэл яат. Тэгэхээр наадах чинь ингэ штэ. 40-50 хүн нийлээд киногоо хийлээ, мөнгөө нийлүүлээд кино хийгээд. Мөнгөө нийлүүлнэ гэсэн үг штэ эхлээд. Тий. Тий. Захаал нийлүүлнэ гэсэн. За гоё тэр нийлчээ гэж бодъё. За. Нийлчээ гэж бодъё. Данаадс нэг тэр бом төгөрөг боллоо гэж бодъё энэ кино. Аа. За хоёр тэр бом төгөрөг ч юм уу боллоо гэж одоо яа. Хүн болгоо нэг 200 саяар кино хийлээ гэж хийж юм гэж бодоход. Аа. Тэгээ эн чинь тэгээд эргээд Монголоос ашгаа өгч чадахгүй байхгүй. Аа тэгээд тэгвэл зах зээл нь зах зээл дээшээ гармаар байгаа байхгүй. Миний бодлоор бүр бодлохоор энийг гээ нэгтгэхэд тэгвэл ингээл нэг тос тустай нэг жилдээ нэг 50 кино хийчихэл за бид болчлоо гэж яваад байвал яг энэ байдал ингээл одоо үргэлжлээд байгаа юм шиг. Энэ бол миний гаргалгаа, миний зүгээс. Таны зүгээс гаргалгаа юу вэ? Одоо байдал ийм байгаа юм ич одоо. Одоо яг бид нэр хоёр гаргалгаа байна миний бодлоор. За. Бид нар гадагшаа зах зээл рүү гарч гадагшаа киног гадны компаниудад коопертаж нийлбэрээр ажиллаж киного гадагшаа гаргах. Мм. За тэгээд том одоо тэгэл одоо гадны зах зээл дээр өрсөлдөх. Мм. За нэг ийм зорилго байна. Ийм нэг арга байна. Ер нь бол энэ аргаар явж байгаа. Мм. А зөв нөгөө нэг гаргалгаа нь бол бид нар зэрэгтлээ хүмүүжүүлж авах хэрэгтэй. Мм. Үзэгчтэй хүмүүжүүлж авах хэрэгтэй. Өнөөдөр ингээд сая манай одоо фантастик продакшныхан ч юм уу гоё ажил хийлээ шүү дээ. Гоё түүхэн кино хийлээ, гоё хорны сэдвтэ хоёр гоё кино хийлээ, байт богдыг хийлээ. Аа, зүрхний хилэн хийлээ. Энэ бол одоо ингээд Монголын үзэгчдэд ингээд их гоё тийм юу болж байгаа байхгүй юу? Цоо шин сэргийг юм болж өгсөн. Нөгөө энэ комеди, нөгөө инедми жанраасаа маш өөр. Яг жинхэн одоо энэ хүүхд залуучуудыг бахархуулсан нөгөө яг кино гэдэг утгаараа те. Тэгэхээр киноны сайн муу ерөөсөө хамаа авахгүй. Одоо Монгол уран бүтээлч нь Монголынхоо түүхээр одоо Монгол дээрээс нь солиот их гээд бас гоё кино гарлаа тийм ээ. Яг одоо гоё драма. Үнэхээр гоё тийм драма. Түүхэн. Үзэж маш ихээр үзсэн. Энэ. Тэгэхээр бид нар одоо энэ нөгөө энэ тайзан дээр байсан одоо энэ ошин шогийн одоо энэ комеди маань
нэг төрлийн нэг жанр байж тээ. Ийм жанраас нь жанрт нь Монголын үзэгч сүүлийн бас нэг 10 20 жил маш их тассан байна. Тэгэхээр ийм төрлийн кино үзэх гэдэг болж байна. Яг энэ төрлийн кино байх ёстой. Гэхдээ энэ 40 50 киноны чинь баг 30-аад нь ийм кино байдаг байна. Ямар нэгэн комед байна. Ямар нэгэн инээтэн байна. Яг энэ инээтмийн сүулдэ нийт масд одоо таалагдхаа болж эхэлж байна. Инээтмийн жанр бол маш хэрэгтэй байхгүй юу? Маш юмрны, маш шүүмжлэлтэй энэ жанр заавал байх хэрэгтэй. Гэтэл одоо эн чинь ингээд савнаас халиад ингээд ирэхээр гитрээд ирэхээр эн чинь ингээд хүмүүс нь дургуслаг өргөж эхэлж эхэлж байна шүү дээ. Одоо чийчсэн ингээд фэйсбүүкээр харж байгаа байхгүй юу? Хүмүүс ингээд уншиж байгаа коммент эдрийг харахаар ингээд сүулдэ одоо бүх жүжигчдийн тим гэж одоо ойлгохдохоор тэгэхээр ингээд нийт масаараа ингээд за монголчуудын хийдэг кино гэж юу гэдэг үзэхээс дургу хөрсөн юм юм уу мэтэргээл ингээд ялангуяа твиттер дээр бол одоо тийм зүйлүүд их гарч байна. Тэгэхээр би бас хэлмэр санагддаг юм. Тэгэл жимээгүй л байдгаа одоо чи юу хийж үзсэн юм бэ гэж мэр асуумаар л байдаг байхгүй. Чи өөрөө ингээд нэг дэлгэсний өмнө ингээд кино хийгээд үзээч гэж асуумаар л. Гэхдээ бас энийг ч гэсэн монголын кино уран бүтээч нар бодох хэвээр байгаа. Тийм ээ. Тийм тийм. Маш тэгээ бас бодож авах хэрэгтэй хэрэгтэй л юм байна юм даа. Би бас энийг далимдуулаад нэг ганц юм хэлчихв. Одоо ингээд би одоо яг сүүлийн 5 жил энэ юунд байна л та шивэдэд байна. Тэгээд сүүлийн одоо нэг 2 жил бол бас манай Монголын кино уран бүтээлчид энэ гадагшаага киного бариад гадаад байгаа монголчуудаа киного үзүүлдэг болжээ. За тэгээд энэ дээр зарим би энд байгаа бас нэг зарим нэг монголчуудтай ингээд ярьж байгаа тэд нар маань бас нэг юм их хэлжэл одоо таны одоо далимдуулж бас кино уран бүтээлчэд магадгүй таа ч гэсэн киногоо барьж ирэхийг үгүйсэхгүй бах тий. Тэр энд байгаа усуд маань киногоо үзүүлэхдээ бол за Европ тагаа юм чинь 25 евроогоор үзүүлээд байгаа байхгүй юу? Аа тэгтэл яг кино театртаа нөгөө хэд чинь болохоор нэг 15 евро за үсрээл 20 евроогоор үзчих. Тэгтэл тэр чинь бүхэл бүтэн театр 5-1 дууралттай айгүй тухтай жиггэ зориултын танхим тедэр за 15-аас 20 евроод үзтэл манайхан киногоо тэрнээс өндөр үнэтэй мөртлөө зүгээр нэг заална проектор тавиа үзүүлэн энийг яриад байгаа байхгүй яагаад би өнөөдөр илүү их мөнгө төссөн байж хогийн газар орж үзэх хэстэн юм бэ нэгдүгээр хоёрдугаар нэг жижигхэн танхимд бүгдийн жихээ суулгачдаг тэнгүүтээ зүгээр модон сандал оруулж ирсэнэ газраар ч сууж ах шигтэй тэгээд нэг талаар би тэрийг ингээд сонсчаад нэрэ манайхан бас энийг бодох хэрэгтэй тэр хүн мөнгөө яг төлж байгаа байхгүй айгүй тэр театрт үзэхээс илүү өндөр үнэ төлчөө тэнгүүтээ кэп авч чадахгүй байгаа байхгүй тий Тэгэхээр тийм шүү дээ. Тий, энийг бас бодох хэрэгтэй. Үнэхээр Монголд гадаад байгаа монголчуудаа киног нь үзүүлчихэж байгаа бол тэр зориултынхан танхимд нь яагаад үнэтэй байдаг бол тэр мэрийн нэг өдрөөр нь худалдаж аваад яагаад үзүүлж болохгүй гэж тий. Би одоо яагаад энэ тал дээр бол дурслага маш бага. Би тэгтээ нодлон 17 оны өвөл лөө би ихтгэл киногоо аваад Солонгос, Вашингтон, Сан Франциско юугаар явсан Лос Анжелес гэт ингээд явж гаргаж үтсэн. Тэгээд ингээд Солонгост очиход бол яг Талант медиа компанийн Монголын одоо Талант медиа гэдэг PR компани гэдэг. Тэр компанийн бол яг Солонгост театрт нь ярьж өгөөд бид нар театрт байгаад киногоо үзүүлсэн. Сан Диегод бол Дисид бол яг бас яг юугаар үтсэн. Театрт үзүүлсэн. Яг би театрынхаа үүдэнд хүмүүсээ тосч аваад зурмаар ахуулаад тэгээд театрт үтсэн л дээ. Сан Диегод ч гэсэн бид нар бас нэг аюу хөөрхөн дээр үеийн 1929 онд яасан нэг тийм гоо театр Сан Францискод бас нэг тийм театрт үзсэн. Хоёр гарахд хоёр өөр театрт. Хоёр театр яс. Тэгэхээр хинтээ ярьж байгаагаас их чухал байгаад тах шиг байна. Тэрний тэнд одоо зохион байгуулж ирсэн. Манай Сан Францискод бол манай төвшөөгээд нэг дүү бас л Монголд танилцсан дүү маань энэ хоёр театрыг яриад өгчсөн. Тэгэл Америкчд амьдарч байгаа монголчууд маш гоё театрт л үзсэн л дээ. Одоо би тэгээд тэр нэг тэр зохион байгуулж байгаа хүн л очир байх шиг байгаа юм. Тэгэхээр та нар тэнд дээр байгаа юм чинь бас ерлэгчсэн сургаар нь гоё. Юу яагаад? Театртаага яриад тэг театрч юм бол бас 40-50% нь авдаг байхгүй юу? Тэгэхээр бас манай нөгөө кино уран бүтээлчд хэрвээ наашаа киногоо ч юм уу авчирч байгаа бол энэ бас нэг тэрийг айгүй сайн боддоороо энэ бол зүгээр нэг хурлын танхимд ч гарах хурлын танхимд кино гарах гэж байгаа бол тэр бол нааша авчраад ч хэрэггүй юм шиг надад санагдсан. Тэ? Бас тэгээд Монгол гарч байгаа одоо ч СТ медиа байхгүй болсон. Тэ. Бас аваач үзүүлчихсэн бас арай дээр биш үү? Яг гой газар олоод. Харин ууг нь бол үнэхээр үзүүлэе гэж хүсэл байгаа бол одоо тэг яг тэр зориултын газар нь яг тэгэхээр айгүй үнэтэй үзүүлээд байгаа байхгүй нөгөө хүмүүс чинь яг тэрнийхээ хэрэг гэдэг бол бараг
70,000 төгрөг, 80,000 төгрөг болох гээд байна уу? Тий. Тэгэхэд энэ бас өндөрл юм байна те. Тий. Тэгээд нөгөө чи айгуу тийм айгуу голонгуу гарч ирсэн ш. Тэнгүүтээ уран бүтээлчтэй ард уурын тэгээ яриад. Тэгээд би бас энд нэг киноны бас нэг төлөөлөл ингээ байга очиж надтай тэрийг ярихаар би ингээ дуу орчиход байгаа байхгүй яа. Тий. За тэгэхээр ирэх гэж байгаа усуд байна. Энийг бас сайн бодоорой. Анхаарах нэ. Тий. За хоёрдугаар нэг асуух юм нь одоо би бас танаас бас асуухын зүйтэй хаа гэж бодож чинь энэ юу вэ гэхээр одоо манай Монголын сургалтын систем байгаа. За тэгэхээр одоо бол соёл урлагийн сургууль, кино урлагийн дээд сургууль одоо чухам яг сүүлийн 5 жил чухам яаж өөрчлөгдсөнийг бол би мэдэхгүй байна. А миний үед бол зааж ах үед бол аль 20 дугаар зууны яг л боловсролоор тэг яг л тэр системээр бол бидэрт хичээл ордог байсан. Тэгтэл өнөөдөр яг 21 дугаар зуун гарчлаа. Техник, технологи бүх урлагийн салбарт яалт чуу нөлөөлөд ороод ирлээ. Тэгтэл бид нар яг 20 дугаар зууныхаа тэр сургалтын системээ энэ 21-р зуунд амьдарч байгаа жүжигчид, уран бүтээлчдэд заагаад ахын зөв үү, буруу юу те? А яг л энэ техник тоног төхөөрөмжтэйгээ холбож сургалтынхаа системийг шинчилсэн зөв үү, буруу юу? Энэ тал дээр та нэг өөр их бодлоо нэг нин үгүй хэлээч. За одоо ишиг эвгэрээ урахаар ихийг мөргөн гэж нэг үг байдаг. Гэхдээ би наадхан талд наадхан тэр чинь бол маш бас их хэмжилж явж байгаа. Яг бид нар бол би 96 онд 99 онд соёс төгсгээд диплом бичиж байхад 83 оны яг систем соёс байсан байхгүй. Аа зүгээр сайн багш нар байна соёс. Манай багш сугар байла. Найдан дэрж багш байсан. Тэ ингээд тэр чинь өөрснөө багш нар чинь өөрснөөгээ бас ингээд Станиславский систем гэдэг ингээд одоо юу яаж шүү. Ингээд өөрснөөгээ бас багш нар чинь би нэг өөрснөө хөгжүүлж штэ. Тэгэхээр энэ юу нь юу вэ гэхээр бид нар одоо ингэж яриад байж тээ. Дээр үед ингээд дээр үеийн кино сайн байсан. Орчин үеийн кино муу байсан гэж яриад идэг штэ. Болцлоо гэж яриад штэ. Жүжигчдийн тоглолт одоо хийж байгаа арга барил гэдэг. Тэгэхээр энэ нь ямар учиртай юм гэхээр бид нар нөгөө нэг сасны одоо энэ арчлаас өмнө ингээд энэ Монголын кино 1930-ийн донд ингээд анх Норжмогийн зам гэдэг киногоор эхлээд 1990 он хүртэл ингээд байнга боловсон хүчиндээ апдейт хийж авч ирсэн байхгүй юу? Америка Оросд ирээд Орос кино, Оросын найруулагч нар ирээд ингээд зарим цагтайж майж гэдэг Норжмогийн зам итэр гэдэг киногийн чинь найруулж байруулаад тэгэл алт өргөө мөргөө гээл те. Ингээд тэгэл манай найруулагч нар чинь ихэнх нь Оросд төгсцгөөсөн. Одоо Вангангуай, Гиндэнгуай одоо хин байдгийн те. За тэгэл жүжигчид гэсэн ингээд сувдаах бай, жагаах, урнаа гэж итэр гээл ингээд Оросд төгсөн жүжигчид бас аюух байдаг ч гэдэг юм уу те. Ингээд энэ сургалттай багш нарыг чинь бас их Оросд сургадаг. Энэ апдейт яг компьютер дээр бид нар апдейт хийдэг шиг сургалтын системд апдейт хийж авсараад 90 оноос хойш нэг тийм апдейт хийгдээгүй байгаа. Юмсэг байгаа байхгүй юу? Харахгүй шүү дээ. Кино урлаг өөр юм өгсөн юм чинь тухай идэж байна. Тэ? Тэгээд одооноос одоо яг ингээд энэ гадны системүүдийг ингээд судалж одоо манай соёл урлагийн сургууль гэдэг Англитай харьцаатай юм билээ. Тэгэхээр бид нар чинь ингээд Английн театрт жилмэл авчираад манайхан Англи мангл явж юм аа бол багш мөгш одооноос ингээд энэ апдейт хийхгүй байгаа юм байна. Нэг ганц нэг хүн хувийн зарлаар төгсч ирээд тэгээд тэр яах юм бэ? Тэ? Тэгэхээр энэ сургалтын энэ систем өөрөө шинжлэхдэг хэвээр гэж би бодоод байгаа. Энэ бол манай энэ Би яагаад энийг ярьсан бэ гэхээр бас өмнө нь бол за 80-аад он тэр 20-р зуунд хилээд ирсэн. Тэр үед бол бүх юм яг ижилхэн тэ. Бүх кино найруулагч нар, бүх кино яг л ижилхэн ингээл тэ. Оросын кино урлаг, Америкийн кино урлаг, бас Монголын кино урлагч гэсэн яг л адилхан тэ. Техник технологи байгаагүй нэг л хэмжээнд байсан. Тэгт техник технологи гэдэг юм ороод ирснээсээ болж одоо энэ Америкийн кино урлаг, энэ бусад энэ технологийн салбар хөгжсөн газруудад кино урлаг бүх юм нь ингээд зур тасархаа төрүүлээ явчихлаа штэ. Тэгэхээр яг энийгээ дагаад бид нар заашгүй л одоо тэ хүнээч тэр техник технологич тэр апдейт хийх л ёстой юм шиг надад санагдаа. Тэг би энийг асуусан байхгүй. Энэ маань тий гол нь хүн байхгүй. Одоо техникийг авчирч болж байна. Авчирч болж байна. Тэгэхэд ардлан цогсох хүн л хэрэгтэй байхгүй. Тийм шүү дээ. Аамир камер авчирлаа, аамир компьютер тавилаа. Тийм шүү дээ. Тэр чинь ажилуулах хүн хэрэгтэй байхгүй. Сая манай кинонд бол бид нар ингээд гадныхныгаа урьж авчираад ингээд киногоо хийх болсон чинь бид нар шууд Ари Алекса гэдэг камераар хийнэ гэж байгаа байхгүй. Тэнгүүд бид нарт одоо тэр камер нь байдаг юм уу? Одоо яана гэдэг. Тийм шүү дээ. Гайхаад үзсэн чинь Монгол HD телевиз тийм камер оруулж ирсэн байна. Монгол нэг шиг байна тэр камер. Тэгээд маш азтай бид нар. Тэгээд Монгол бас Ари гэвэл өнгөтэй. Тэгээд бүхэл бүтэн уулсан байна энэ чинь.
Тэгээд ингээд Монгол эстет хэлний Батка маань ингээд бид нар туслаад тэг камера ингээд түрээслээд тэг маш хямдхан түрээслээд бид нар бол тэр одоо Монголын кинонд бас маш том одоо хөрөнгө оруулалт энэ киногоор дамжуулж оруулсан гэж хэлж болно Монгол эстет хэлвэл. Тэгээд бид нар яг тэр бас ингээд яг дөрөнгө киноч чинь ихэнх нь техникийн урлаг байгаа юм л тэг. Анимаорф гэдэг дуран байна. Яг 6 ширхэг нь баг 200 сая долларын үнэтэй байт юм. Одоо тэр Тарковский, Феллини, тэр Тарантино эдгээр л яг тийм дурангаар киногаа авдаг юм байна л даа. Шал өөр тэр киноны өргөн дэлгэц өргөн болгодог тэр жүжигчдийн тоглолтмог айгүй гоё тийм дуран байна. Дурандаа бас киноны чинь гоё өнгө мөнгө учраас их байдсан байх шүү. Компьютер янзлахтай байдгүй юм байна. Тэгээд тэр мэрэгч гэдэг юм уу тий. Энэ техникийн асуудал ч бас айгүй чухал байгаа байхгүй. Киноноос би одоо өөр яг салбарыг мэдхгүй, драмыг мэдхгүй, драмын жүжигийг мэдхгүй, ашин шагын салбарыг мэдхгүй зүгээр кино гэдэг кино энэ салбарт л байгаа болохоор л энийг л илүү сайн мэдчихэнэ л та. За тэгэхээр бас сонсож байгаа тэр дундаа та бүхэн яриаг бол ингэ кино сонирхогч, кино энэ үздэг өсвөл бол дийлэх үзэх байх. А тэгэхээр би бас нэг хүнтэй бас нэг ярьж ирсэн. Би ч бас өөрөө ч бас тэр талтай бас айгүй тэр хүнтэй бол санал нэгдээд байгаа. За манай Монголын кино өнөөдөр бол ингээл театрт гарахаас өмнө чухам алаа л идэх те. За бараг л жилийнхаа шилдэг кино хийцэн болов гэхэл. Тэгэл тэр киног одоо магадгүй жилийн дараа ч юм уу 2 жилийн дараа үзэхээр бид тэр ийм кино үзэж исэн ямар сони ингээл гайхаалт идэх. Тэгтэл одоо хаавгаа 85 онд хийгдсэн би чам тайртай киног өнөөдөр бид нар үзэл ямар гоё юм бэ гэж. Тэр чи одоо 30 гаруй жил насалчлаа штэ. Тэгтэл зарим нэг хийж байгаа кино үсрээл 2 жил ч наслахгүй, 1 жил ч наслахгүй гэсэн мэт л тухайн үедээ л амар алаад идэх те. Энэ яг юутай холбоотой юм бэ? Та энийг нэг гоё хэлээч. Одоо Стерлита шиг л байхгүй юу? Тий. Халтар царайчийг бид нар л одоо бүр автобус зогсоол хот чимээг болчихсон. Тэгэл хата үзгэр ээ хүүрэл гээд байгаа шүү. Ямар амар кино үзээд исэн бэ гэв те. Тэгтэл одоо сая энэ Netflix дог Narcos гэдэг киног бол Narcos гэдэг нэг хар тамхи хичнээн тэр бодит амьдрал сэтгэсэн чи үзэж гин үү? Үзэг байгаа. Трейлерыг харсан. Тэр бол тэр киног бол 20 жилийн дараа үзэхэд бол үзэх бахал та. Айлгой юмний ингээд хөвгчл ингээд яваад байгаа байхгүй юу? Тухайн үед би бол одоо энэ үеийг бол хоёр юм чинь Монголын киноны хөгжлөөр би хоёр салгаж л ойлгож байгаа юм. Одоо жишээлбэл яг өнгөрсөн зууных 100-ных гэж тийм 20-р зууны бүтээлүүд бол шидэвэр бүтээлүүд байт. Гэтэл одоо бид нар бас 20-р зуунд ийм байдаг байхгүй юу? 1930-аас 90 он хүртэл 20-р зуунд 250 гаруй кино хийсэн байдаг байхгүй юу? За. Тэр 250 гаруй киноноос бид нар ерөөсөө нэг за үсрээ 20-ыг нь үздэг үү? За тунгалаг таймер тамирын үүж явна говийн зэрэглээ гэхэл ингээд сэрэлт одоо юу гэдгийг үер ингээд тоолоход гарын 5 3 би чамтар тэгээд тоолоход чинь ингээд 20 л кино байгаа. Бос нь бол хогл байсан байхгүй бас хит үзэл суртажсан хит одоо ингээд яасан те одоо ч гардаг уу ингээд тийм кинонд байгаа штэ. Энэ үеийн кинонууд дотор ч гэсэн яг тийм юм яваа байхгүй байга тийм кинонууд бага үзэхэд за энэ бол гадна талаас харж байгаа өнцгөн а зүгээр яг уран бүтээлийн талаас харж байгаа өнцгөн юу гэхээр энэ бол зүгээр найруулагчийн бүтээлүүд кино найруулагчийн одоо ингэж тавьсан тавилтууд байдаг байхгүй найруулагч хэр энэ сценыг хэр гүн бодож тавьсан тэр чинь ингэж цаг үеийн хугацааны турш амьдрж идэг байхгүй одоо чинь гарын 5 хуруунд нэр аав нь ингээл гэрээсээ гаргал ингээд явсан чинь хүүхэд нь охин жижиг хаалгаа ингээд хаагаад зогсдог шүү дээ битгий явал даа аав. Тэнгүүт аав нь том хаалгын хөшгөлөөр гараа яваад гэдэг санаж байна. Нэг жижиг эсцен байгаа шүү дээ тий. Тий, тэр эсцен. Тэнгүүт энэ найруулагч энэ тавилт дээр юу хийж байгаа нөхөр аавын зогсоох юу ч байхгүй болсон байхгүй. Тэр хаалгыг тийм том өргөн хаалгаар аав нь гарч явахаар тийм бэлтгэгдсэн явахаас уур арахгүй болсон. Таггүй юу? Тэрээс охин доо миний охин хаашаа вэ? Ингээд аа нэг тийгээд юу юм кино кино биш болчих тий. Аа. Нэг том хаалга цаад төшөглөл гараад яваад гэж байгаа. Машин дэс суусан чи машин насдаг уу? Аа. Тэгсэн чинь хүүхдүүд түрээд түрнээд асаагаад аавыгаа явуулчих. Аавыгаа явж байгаа гэж мэдэхгүй. Энэ талаа юу хийж ийнэхэр тэр тий тэргүй тэр хүүхдүүдэд тэр аав хэрэггүй болсон байгаа хөөх. Аа. Тэр ийм гүн тавилт ийм киноны хилээр ингэж ярьсан кинонууд урт удаан амьдарч байгаа. Аа. Тийм ээ. Ийм гүн
тавилтыг ингэж хасан найруулагчаар тэ ажиллаж байгаа зураглаач тэр DP тэр синематографер гэдэг тэрэн дээр ажиллаж байгаа тэр зураач эдгээр чинь хамтраад ингээд тэрийг нь хөгжүүлээд гоё бүтээлд гарах нь шүү дээ. Аа. Тэр текстүүд тийм ээ. Аа. Одоо тэгж гүн бодож чадахгүй байна л гэсэн үг байгаа байхгүй юу? Аа. Нэр энэ тэр чинь ингээд хүний шууд киноны талаан чинь хүний өөрөө юм тайлбарлахгүй ч гэсэн ингээд кино хүний далд ухамсарт ингээд өгөөд идэх шүү дээ. Мессежүүд ээ. Тайлбарлахгүйгээр ч гэсэн ингээд одоо тэр мундаг Оросын тэр кино нь шүү дээ. Одоо ийм нэг юм явагдал гэдэг дарагтаад байгаа шүү дээ. Аа. Тий. Хингээд идэглээ. Тэр чинь бол одоо ингээд тэрэн дээр бол ингээд бүхэл бүтэн зураачийн киноны зураачийн ажлыг ингээд хичээлж гарч байгаа байхгүй чи дараа одоо энэ кино интернетээр хайгаад үзэхэд хамгийн ихний балан дээр тэр Новосибирск гэдэг тэр хүн ингээд юм өмдөн богнохон үрчгэр замцтай нэг гөх замцтай ингээд тэгэл тэр костюмтойгоо тоглодог байхгүй тэр костюм баг тэр костюм баг тэр кино 4 5 солигдож байгаа яг ижлэх өнгөтэй тэгтээ кино дуусах дөхөх хэрэгэл тэр залуу улам гоё болоод байгаа байхгүй ингээд костюм гоё болоод тэгтээ шинэ костюм сольж байгаа нь харагдахгүй мөртлөө тэр костюмыг сольж байгаа тэг дүрийг ингэж улам гоё болгож харагдуулж улам тэр хүүхэн зэрэгтэн өөрөө тэр хүүхэн тэр залууд дурлж ирж байгаа байхгүй. Тэгж дурлуулж ийж энэ ч орон удаан жил амьдарч штэ. Аа. Тэг. Та бүхэн одоо бүр нарийн юм руу яри. Сонсож байгаа хүмүүс бол кино урлаг өөрөө цаагуура ийм их нарийн нанди юмнууд хилж байдаг шүү гэдэг. Одоо яг нөө мөн чанаруудыг хилж гин. За би одоо бас танаас нэг ганц бас нэг би өөрийнхөө бодож авдаг зүйлийг одоо асуумар санагдчихэ. Асуу. Тэр нь юу ихэр би бодохтой бол энэ киног бол нэг агуулга дүр хөөж гэдэг нэг хоёр хэлбэрээр кино хийгээд идэгэн болов гэж би боддог байхгүй. Би ч бас өөрөө бас яг энэ талаар заалгасан. Тий. Солонгос би найрлагчаар төгссөн шүү дээ. Тэгэхээр би танаас бас асуумар байна. Одоо манай Монголын таниж бас одоо тоглож байсан ч гэдэмүү эсвэл хийж байгаа кинонууд маань миний ажигласнаар бол хитрхи нэг агуулга хөөгд байгаа юм шиг надад харагдаад байдгийн. Аа. Тэ нэг. Тэгэхээр гадны энэ мундаг мундаг кинонуудыг харахаар бас дүрээ хөөгд кино хийгээд байгаа юм шиг санагдаад байхгүй. Ааха. Тэгэхээр аль нь илүү танд одоо тэгэнгүүт чинь одоо зах зээл дээр ингээ харахаар чинь урт удаа амжих ч юм уу их ашиг орлого олоод байгаа нь энэ дүр хөөж кино хийсэн илүү санагдаад байгаа байхгүй. Тэр энэ тал дээр та нэг өөрийнхөө бодлыг хэлээч. За энэ бол маш зөв асуулт. Аа. Одоо маш чухал юм бид хоёр хүндэж юм гэсэн үг. Аа. За агуулга хөөж хийсэн кино байна. Аа. Үргэлэг 1, үргэлэг 2. Аа. За одоо байдаг богд гэдэг юм уу те? Аа. Юуч гэдэг юм уу? Зүрхний хилэн гэдэг юм уу те? Энэ бол lovers гэдэг юм уу те. Эднэр бол ингээд ахуулх хөөс. Энэ нь ингээд нөгөө бид нар өөрсдөө их жижиг үндэстэн болохоор. Энэ бас ин хүмүүсийн ингээд үүх түүхээрээ бахархах. Одоо болж байгаа одоо энэ ситуациудыг одоо үргэлэг бол ерөөсөө тэр шүү дээ. Монголчууд ажил хийдэг. Хятад орж ажил хийгээд идэг. Хятад ажил хий одоо монголчуудыг ажил хийгээсэ гэж зориулж хийж байгаа гэх юм уу ихгүй бүр мессеж нь тодорхой. Агуулгад баригдсан кинонууд. Үндэснийхээ үзлээр бахархахад зориулсан кинонууд гэдэг юм уу тийм нууц амрагтай байх одоо энэ юунд одоо нийгэмд одоо ийм хор уршигтай гэдэг. Хор уршигтай гэсэн кинонууд ч гэдэг юм уу тийм ингээд энэ бол яг одоо бид нэр энэ бас энэ бол нөгөө киноны сургам хүмүүжлэх соён гээрүүлэх мессеж нөгөө нийгэмээс нэг алхам төрүүлж явах шиг гэдэг юм уу. Энэ Монголд байх ёстой хэлбэр байгаа. А энэ яаж урлагч болох бай. Тийм ээ. Яаж яах вэ? Бүр заримдаа ингэж уран сайхны киноч юм шиг баримт кино шиг болох гэдэг чинь ингэ. Нэг талаа ингэж хитрхээ барьчаад идэг тий. Тийм бүтээлүүд бас байна. Ялангуяа одоо тэр 80-ийн оны тэр нэгдэлч хөдөлгөөний зогсоож исэн кинонууд. Одоо тэр нөгөө хөх хөвсний нөр нуур хүлгүүч гэдэг юм уу? Хоньны найрч гэдэг юм уу? Заавал нэг нэгдэл дурх хүн, нэг нэгдэл дуртай хүн. Тэгэхээр өвчин эсрэг нэг хүн яг ингээд агуулах ийм хөөс юмуд байгаад байгаа байхгүй юу? Одоо энэ нь бол бүр онгоотой юм ярих юм болоод ингээд гошин шогийн үзүүлбэрүүд дээр бүр хилэрдэг. Ухаан одоо амар гошин явж ийснэ сүулт нь уянгалж шүлэг үсч идэр тээ. Тийм шүү дээ. Хүнийг ингээд ингээд уяах гээд байгаа ч юм шиг. Уяах гээд байгаа мó, ойлуулах гээд байгаа мó, тээ? Энэ
ийм нэг юмнууд нь сүултээ хитрхээрээ тийм болตก. Аа. Агуулга хитрхээрээ. Агуулга нөгөө нэг санаагаа ихэндээ барьчихж байгаа байхгүй. Санаагаа ихэндээ тавьчаад санаандаа захирагдаж байна гэсэн. А нэг талтаа ондог. Тунгийн дааруул бол. А нөгөө талтаа юм. А дүр хөөж одоо дэлхийн кинонуудад ерөөсөө дүр хөөж байгаа байхгүй. Аа. Дүр хөөж байгаа. Одоо чи дэрсэн усаалаа гэдэг кино шүү дээ. Курасава. Тийм сонирхол тэнд амьдрдаг л байх аахгүй. Тэрний тухай Forrest Gump. Тийм Forrest Gump-аар зүгээр Америкийг үзүүлж байгаа. Энэ Америк юм байхгүй тэрхүү. Ингээд дүр хөөчж байгаа аахгүй. Rain Man гэдэг тэрний тахины өвчтэй хүн байна шүү дээ. Тий. Тэгэхэд Америкчууд би гэр бүл гэж байхгүй болж байгааг тэргүүл тэр дүрээр хөөж хилээд байгаа аахгүй. Ингээд Tom Cruise хоёроо тагсан. Тэгэхээр ер нь бол би одоо ингээл одоо манай i5 production ингээд ярьж байхад бид нар дэлхийн кинонд бол одоо ингээл бид нар гоё байгальтай чадварлаг уран бүтээлчтэй Монголтэй байгаад ирэхгүй энэ бол сонин биш дэлхийн сонин биш бид нар энийг сонин гэж бодоод байгаа биш бид нар зохиол байх хэрэгтэй яг локейшн дээр тулгуурласан зохиол байх хэрэгтэй энэ л бидний гарц байхгүй тэрнээс чинь энд лаг жүжигч алга лаг найруулагч алга лаг боловсон үуч алга Монгол бид нарт юуа бэлдээ сууж байгаа гэвэл бид нар зохиолоо локейшн дээр тааруулал их юм бол Монгол гэж кино хийм. Локейшн дээр тааруулаад бид нар өөрснөө тэнэгдэх юм бол бид нар тийм жишээ байна. Бид нар өөрөд тэнэгдэх юм бол яг Бодровын Монгол гэдэг кино шиг Бодров энд ирээд яриад бүтгэх болонгууд өөр монголчлал хийчихэж байгаа. Ингээд бид нар Оскар дэвшиж байгаа Монгол киног алдчихж байгаа байхгүй юу? Бид нар тэнэгтэй алдчихж байгаа байхгүй юу? Тэгээ манайхан ч нөгөө агуулгатай баригдаад Чингис хаан ийм хүн байгаагүй Чингис хааны түүх энэ уран сайхны кино хийж штэ бид нар Чингис хаантай хинэн ч цуг амьдарч байгаагүй тий тийш тэгэхээр тэр чинь уран сайхан энэ фантазлж ийн энэ цааш нь хөөж юм тий мэдгүй штэ яаж хийж болж штэ тий тэр Уильям Уоллес гэж тэр тийм хүн байсан ч юм уу гүч юм уу тэгэл хийчихлээ штэ тэрээс лаг амьтан байсан ч юм билүү мэдгүй штэ тийш тэгэхээр ингээд бид нар өөрсдөө тэнэгтж байгаа л Бодровын Чингисийг алдчихж байгаа байхгүй юу? Тэг мэдчлэн ингээд яг агуулх хөөр ийм гитрхэр ийм болчих. Дүр хөөх юм бол яг дүр хөөх юм бол бодлын улгаач бол дүр хөөсөн кино байхгүй юу? Солиот их яг дүр хөөсөн кинонууд байхгүй юу? Ийм тийм хэрэг болж байгаа. Яг энийг ингэж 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 тэ? Тэрэнд бол байгаль майгал юм ямар сонирм биш вэ штэ. Тэ? Тэ? Тэр хүн л сонирм байгаа. Тэр дүр сонирм байгаа. Ийм их чухал. Тэгэхээр тий миний ажигласнаар одоо ер нь бол яг энэ гадны киночд бол энэ дүрээсээ агуулга гаргаж ирээд байгаа байхгүй юу? Дүрээр хөөж, дүрээрээ дамжуулж агуулгыг гаргаж ирээд байгаа. Агуулга бол мэдээж хэлэх ёстой ямар нэгэн одоо зүйлийг бас гаргаж явах ёстой кино өөрөө тэгхгүй бол тэр чинь зүгээр нэг бата зүгээр нэг дөржиг харуулад ивэл өөрөө айгүй сонирхолгүй болчихно. Ямар нэг тээ. Ийм л дээ. Кино бол ямар нэгэн түүхийг л ярьдаг юм. Ийм юм байчаад ийм болжээ. Түүх л байж байгаа. Нэг түүх л байна шүү дээ. Кино заавал одоо сургуу хүмүүжүүлэх соён гэгэрүүлэх гэж аалбгүй. Бид нар нөгөө монголчууд цөөхүүлээ. Учираас бид нар энэ соёлоо хамгаалж үлдэхийн тулд энийг заавал би жоох нэмээд байгаа ухаантай байхгүй юу? Тэрнээс киноос аалбгүй. Тэ? Кино бол зүгээр л нэг түүхийг л өгүүлж байгаа. А тэр түүхээс хүн яаж одоо ойлгож авах нь тухайн үзэгчийн өөрийнх нь л одоо шаргалны хэмжээ. Тэ? Одоо аз жаргалтай амьдрал л өө нөгөө Итали кино найруулагч хүүхдээ шорон төрөгдөд иддик. Тэ, амьдрал сайхан. Амьдрал сайхан тий. Тэр бол зүгээр нэг аавын тухай кино шүү дээ. Ингээд тэгэхээр тэрэн чинь тэрнийгээр дамжуулаад дэлхийн 2 дугаар дайны Италичууд яаж одоо яаж ийссэн. Ингээд айгүй хол юм тэр киноноос хүн харж шүү дээ. Эхнэр нь өөрөө еврей хүн биш мэтлээ дагаад шоронд орж ин хайр сэтгэлийн тухай яаж ийн аа их хүүхдээ тэгснэ дээрээс нас Америк зэргүүд ирээд аварчдаг тий. Тий, тагтай. Тэгээ бас нэг үзэл сурталын нэг юм явж идэг ч гэдэг юм байна. Тэр Итали соёл нь шүү дээ. Тэр гоё пьянц тавьж байгаа, тэр сонсож байгаа шоронд ингээд пьянц тавиад ингээд хүмүүс тэр хичнээн хариулчихсан. Энэ болгоныгаа ингээд тэр найруулагч одоо тэр зохиолч нар л хавчуулж яаж гаргах нь одоо өөрсдөө их асуудал байгаа юм л дээ. Тэгэхээр бид нар нэг талыг хитээд юм барьж болохгүй л гэсэн үг. Энийг хүлээж авах нь бас үзэгчийн өөрийн шалганы хэмжээ л гэж ойлгоод байгаа. Тэр би бас манай кино уран бүтээлчд
Тэгэл бидний бас нэг мэрэгжилд нэг нөхдүүд маань бас энэ тал руугаа бодож киногоо хийх юм бол илүү бас амжилттай болох юм шиг надад ажиглагдаад байгаа. Тэгээ энэ Европын тийм л тий байхгүй тий. Дэлхийн өөрөө яг энүүгээр яг энэ хэлбэрийг хөөж киногоо хийгээд байна. Тэрний гол илэрэл нь одоо бүр дүр хөөж кино хийдэг гэдэг гол илэрэл нь үртэл тэр дүрээрээ кинонуудаа нэрлээд ишв үү. Одоо Терминатор, Форст Гамп гэдрийгэл тий. Жак Рич мэн одоо Джеймс Бонд тий. Тэгэхээр чи манад одоо Гамбат эдэргээл кино хийвэл одоо бүр гайхах нэцтэй тий. Тэгэхээр одоо яг манайх одоо үзэгчээ бас яг энэ тал руугаа бид нар бас бэлдэх хэрэгтэй санагдаад байгаа байхгүй юу тий. Тий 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 яг зөв. Тэгэхээр энийг бол бодорой л гэж хэлээд байгаа цаагаараа ерөөсөө. Ба та бүтээр бас ярилцах цаг бас ингээд дуусах төхөж байна. Уг нь яриул тантай их л юм ярмаар байна. Та бүтээр системийн талаар бас ярьлаа. За киноны өнөөдрийн бас юу хөгжлийн талаар бас нэлээн ярьлаа. А тэгээ одоо би танаас бас нэг офшит нь ч гэдэг юм уу нэг ганцхан асуулт асуучих. Тэгээ та өөрийнхөө бас бодлыг хэлээр энэ дэр яг үндэсний кино гэж яг таны бодлоор яг ямар киног хэлэх вэ те? Яг өөртөө уран бүтээчд ороод хийсэн киног үндэсний кино гэж хэлэх үү? Аль эсвэл яг үндэснийхээ тэр сэдвийг барьж авсан киног үндэсний кино гэж хэлэх үү? Та энэ тал дээр та яг юу гэж боддог вэ? Үндэсний кино гэж миний бодлоор бол ерөөсөө одоо дээл хувц ч юм уу одоо энэ нэг юм ерөөсөө биш. Одоо гэр нүүдэл соёл одоо бидний одоо үнэт зүйл энэ байна шүү дээ. Энэ минь бол одоо яг уу нэгтгэл та мөн баг. Гэхдээ энэ миний хувьд биш. Энэ бол үндэсний кино гэж хаанаас яалч улс хийсэн ялгаагүй тэрэн дотор байгаа тэрэн дотор нь монгол хүний дүр байгаад тэр дүр нь яг тэр монгол хүнийхээ одоо ялгарлыг гаргаж ирч чадсан кино л үндэсний кино юм гэж надад ойлгогдож байгаа. За. Дамчуугаа надаа ингэж хэлж ирсэн байхгүй би японочдтой хамт кино тоглох гээд Чингис хаан тоглох гээд бид японы Чингис зэлмийн дүр тоглох гээд Дамчугаатай би очиж бол дамчугач өөрөө урайхаа хүн. Тэгээ зэлэмч нь өөрөө урайхаа хүн багхгүй урайхны. Тэгээ дамчугаат дээр очиод намайг загнаад нам уншсан гугал загнаад уншсан ном болгоны би уншсан үг хараад уншаагүй байж дээ. Тэгээ загнаалаад тэгэлж байгаа байхгүй. Ши зүгээр зэлмийн дүрмөр гэж чи зүгээр тэгэж битээ дими донгосоод юм. Чи зөв монгол хүн ямар байдیں۔ Монгол хүн яаж морондоо морддгийг, монгол хүн яаж баярлдгийг, монгол хүн яа уурлахаараа ямар байдгийг, тэр тосмоо Чингис хааны унган боол тий? Зихэм ямар байх хэвтэй? Боол хүн ямар байдгийг? Монгол хүн ингэж аахгүй. Тэр чинь цүүлдээ баруун төмний ноён болсон төрийн сайд бас за чи юу бол тэрийг ойлгохгүй л гэж байгаа байхгүй. Бүр. Тий чамаг нац японочдод чинь ихний палант зогсоохгүй. Тийм ч анх японоч шүү дээ. Чи зүгээр монгол хүн ямар байдгийг л тоглох гэсэн байхгүй. Тэгэхээр би Марко Поло төр ч гэсэн ариг бүхий дүр мөр гэж би бодог байхгүй. Монгол хүн. Монгол хүн гэж ямар байдгийг. Тэгээ зохиолчтойгоо яарын текст өөрчилж болт. Одоо энэ дэлхийн нийтлэрээ ингээд одоо ингээд галбаашлагдаад энэ дэлхий чинь ингээд нэг болох гээд ингээд тэгээд штэ бид нар энэний эсрэг байх хэрэгтэй юм байхгүй. Альва улс үндэсний сөнөө гэвэл ерөөсөө соёл урлаг хоёрын сөнөөгт устгахад л тэр улс байхгүй болно. Хамгийн наадхийн захын жишээ гэвэл өнөөдөр манж үндэстэй 10 сая хүн хятад амьдарч байгаа. Манж үнд мань бид нараас их мөртлөө манж хэл гэж байхгүй, манж соёл гэж байхгүй. Тийм учраас энэ манж ут чинь байхгүй болсон байхгүй. Тэгэхээр 3 сая яг цэвэр цусны 4 сая өөр Монгол энд байж ягаад 400 жил болж байгаад бид нар устдахгүй байна. Ягаад үлдээд нарт Монгол бичиг байгаа байхгүй. Тэгэхээр хэл байна. Тэгэхээр соёл байна гэж үг гэсэн үг байхгүй. Тэгэхээр энэ эн соёлоо энэ ялгарл үндэсний бидний нэг ялгарл шүү дээ. Эднийгэл бид нар авч үлдэх хэрэгтэй байна. А тэрс хурц хэрэглэл бай амьдрах байшин сав бид нар өнөөдөр солонгос хоолой дээр 30 хурц өмсчлээ шүү дээ. Тэ шүү дээ. Тий. Тэр энүүгээрээ бид нар тийм болчихгүй. Доктор мөн чанар гэдэг юм чинь л үндэсний одоо энэ бол үндэсний кино, үндэсний бүтээл, үндэсний үндэстэн байх чухал нь энэ гэж би ойлгоод юм л да. Зөвхөн борч юм мэдгүй. Зөв. Таны бодлого тандаа л зөв шүү дээ. Тэрнээс чинь таны бодлыг энэ буруу ярьж гин, энэ зөв ярьж гин гэж хүн хэлэх болоод алдгүй гэж боддог тийм ээ. Тэ тухайн хүний бодол тухайн хүн дээр зөв. Тэ. За тэгээд нэвтрүүлгийн юуныхаа подкастынхаа төгсгөлд бас танаас би өөрийнхөө подкастыг ер нь жоохон ирчүүдтэй зориулж хий гэж ер нь бол төлөвлөө тэр тал руугаа чиглүүлсэн байгаа. Тэгэхээр та бол бас манай Монголын бас
бас хэсэг бүлэг нилээн бас ирчүүдийн бас нэг амраах шиг болчих гэсэн тий амраах шиг нэг иймэрхүү болчих гэсэн бас нэг бодож явдаг хүн бас өнөөдөр бас зочноор орсон учраас манай ирчүүд Монгол ирчүүдтэй хандаад нэг сайхан сэтгэлийн өргөсөн ч гэдэм юм уу тий нэг сайхан сэтгэлийн дэмсэн үг хэлээд өнөөдрийн подкастыг дуусгах гэж бодож байна. За баярлалаа. За тэгээд яг бай бид нар ингээд одоо яг бид нар Монгол хүн бид нар маань Улаанбаатарчууд маань нэг талтаа бол одоо жоохон стресстэй амьдарч байгаа бид нар. Одоо улс орны байдал, замын түгжрэл, цагаар одоо тий агарын бохирдолч гэдэг юм уу. Бид нарт бол бусад орнтой харьцуулах юм бол бид нар маш стресстэй амьдарч байгаа. Тий. Амьдарч байна. Одоо ингээд сошиал ингээд мэдээ мэдээлэлээр ингээд харж байгаа. Гэхдээ бид нарт бол маш сайхан ирээдүй байгаа. Бид нар бол уусаж сүнхөөр байсан бол аль 100 жилийн өмнө бид нар 600 мянгулаа байж хахтай аль эдийн сүнчхөр байсан. Бид нар сөнөөгүй, бид нар уусаагүй, бид нар ингээд Монгол хүн, Монгол тий? Ийм үндэстэн оршин тогтносоор ирсэн. Тэгээд бид нар бурхан одоо Монголын заяа их, халахын заяа их гэж ярьдаг тийм ээ. Тэгэхээр энэ ийм одоо сайхан одоо бид нар гэрэлд ирээдүй байгаа шүү. Тэгээд би тэгээд Монгол ирэх хүн бол нэг хоёр зааг ер нь савлах хэрэгтэй юм шиг байгаа. За. Нэг нь бол одоо худалч хулгайч нь дүрчээ хамаагүй. Зөв нэг нь жоохон хүлээцтэй байх хэрэгтэй. Төвчээртэй байх хэрэгтэй. За энэ хоёр л биднэрт хэрэгтэй юм аа гэж би одоо бодож явдгийг. Хүлээцтэй төвчээртэй байгаараа юу ч ялна. Тэ. Хүн дуугаа байснаар бүтээд өгчихгүй гэж үгэдэг тийм ээ. Би бол бас бас энийг өөрт надад суугаагүй чанараа л надад суулгахгүй л бас адилхан үзэж ил яваа. Тэгээд нэг саяхан үзсэн нэг юм аа би энэ бас ярьчих гэж бодож байна л да. За. Тэртээ түр ямар бид нар эфирийн цаг цаашигдчихж байгаа биш тий. Тий. Сая би Казахстанд очиод энэ Mongolian Connection киноныг бид нар ерхэс 11 сард бид нар Казахстанд нээх юм багхгүй юу? За. Тэгээд ингээд яасан чи манай Казахстаны уран бүтээлчид манай Казахстанаас хоёр жүжигч ирж тоглосон пиротехник нөгөө боддог нэг тесэрч дэлбэрдэг юм уу тэр юунаас яасан Казахстаны бас уран бүтээлчид бас дуугаа оригинал саундтрек дуулж байгаа. Тэгээ Казахстан залуучуудтай бид нар ингээд юм яриад ингээд сууж исэн чинь бид нар ингэдэг юм байна. За шууд утсан дээрээ газрын зураг гаргаж ирээд Чингис хааны өмнөх нэг энэ Чингис хааны байгуулсан Монгол улс улсаас өмнөх газрын зургийг гаргаж ирж байгаа хгүй хэрэг энүүгээр амьдарч ийсэн 8 энүүгээр амьдарч ийсэн боржгончууд энүүгээр байсан одоо жалаар энүүгээр байсан юу гэдгийгтэй ингээд манай нөгөө нэгдсэн аймагуудын газрын зургийг гаргаж ирээд бид нар хоорондоо муудалцахаараа казах залуучууд хоорондоо муудалцахаараа энэ мөн 8-ных энэ мөн хэрэгдих энэ мөн жалаарих гэж муудалцдаг юм байна. Ха. За. Ямар хоорондоо муудалцахаараа одоо зөвхөн номадия Номад стант гэдэг одоо энэ Казахстаны маш том одоо стантын банк гэдэг. Тэрний ерөнхий сахил нь Жайдербек гэдэг залуу 8. 8 гэж байгаа байхгүй 8 нь. Аа. Тэгсэн чинь манай кинонд тоглосон Жамдос гэдэг залуу жалаар гэж байгаа байхгүй. Жамх урд юм биш л чинь. Аа. Жадран жалаар юм. Тэнгүүд тэр мөө 8-ных гэж байгаа байхгүй. Аа. Казах залуучууд ингэж муудалцж байна. Тэгэхэд бид нар өнөөдөр байгуулагдаад эхний жил болж байгаа муу усыг мөө болгоных мөө төв амгийнх шанган тав бид нар айгүй тийм сул дорой нутгийн залгахтай юм үүдгүй байгаа байхгүй тийм байна. Тэгтэл яг хөө түүхнээ уншиж байхад бол Казахстануудыг бол мусульман цсан Монгол аймаг гэж ярьдаг л да. Бид тэгж уншиж байсан. Тэгтээ тэд нар ямар ч гэл бай. Тэд нар өнөөдөр үнд сугсаага хитэн үеэрээ ингээд тэр овгоро овог хотгоор яг хатгалж үлдсэн ба штэ. Казахстанч ажилхан хилмигдэж Сталины дарангуул дотор устгуулж исэн монголчууд ч бас ажилхан устгуулж исэн. А устгуулж исэн одоо хилмигдэж иснээ хин хинэн ярилтгүйгээр өнөөдөр бид нар энэ залгархах, нутгархах тий энэ аймаграхах энэ юмыг ерөөсө болох хэрэгтэй. Монгол л байх хэрэгтэй. Нэгдэх хэрэгтэй бид нар. Угаасаа энэ 21 аймаг гэдэг мэдэг чинь бол одоо бүр ингэ салгах зорилттой бүр ингэж хисгчлэн тасцсан одоо тий бодлогын өстрийн бодлогын чанартай юм байсан. Тэгэхээр би бол энэ яг энийг л би бас энэ завшааны талын чи урайлмаар нь гэж бодож байгаа. Тийм ээ. Зөв зөв зөв. Нэгдсэн Монголын төлөө тий.
Бид нар чинь нэг үндэстэн шүү дээ. Бид нар Тийм шүү те. дээ. Бид нар нэгдсэн улс биш. Бид нар нэг үндэстэн шүү дээ, те. Тийм, хоёулаа нэг Тэрийг арай айгүй тийм киноны сэдвтэ болж ирсэн сүултээ айгүй тийм улс төрийн төгсгөлнийг тиймэрхүү болоо л тэгээд дуусчихлаа шүү дээ. Яг хоёул бол Монгол хүн бүрийн одоо санаа зовж, зовж тэгтээ бас илүү ихээр бахархаж, те, явдаг зүйлс дээ. Одоо дэлхий дээр Монгол шиг ингэж зовсон одоо ард түмэн бас ховор. Монгол ингээд дэлхий 5 хуваасан, те. Бид нар л энэ Монгол 5 хуваа гатхад ганцхан бүрээс сахиж үлдсэн монголчууд л тусаар татнаж үлдсэн байхгүй юу? Одоо энэ Монгол улс. Тэгэхээр чинь ингээд өвөр Монгол, Төвөө, Бурят, Халимаг ингээд энэ Казахтойгоо монголчууд бүгдээ аль нь тусаараа тогтноог айлын хаяа сахиад одоо өнөөдөр тэндээ уусаал ингээд үлдчихэж байгаа байхгүй юу? Тэгэхээр бид нар бас хацтай, хов заяатай энэ одог орон дээр эзэн болж төрт улстай тусаар тогтносон байна гэдэг чинь. Бидний чинь их хов заяа одоо энэ чинь хайрлаж хамгаалж явах ёстой юм байхгүй юу? Тэгэхээр наадам болохоор баруун зүг л хуваагдчихдаг чинь бол одоо их дороо гагагийн шинж юм да. Тийм шүү дээ. Одоо наадмаар л хуваагдаад идэв. Уг нь бол наадам чинь одоо ардын урсгалыг одоо нэгтгсэн тэр баярыг л тэмдэглэх гээд байгаа юм шүү дээ. Тийм шүү дээ. Үндсээ том тийм. Тэгсэн мөртлөө тэр нь амар хуваагдуулаад идэх тийм. За ингээд үнэхээр сайхан ярилцлага боллоо. За тэгээд дараа дутуу орхисон зүйлсээ дараа таныг бас нэг таны зав чөлөөгөр тэгээ киноны сонь сайхантай холбогдуулаад бас нэг үлдсэн ярьсан юм хамтдаа ярих гэж бодож байна. Тэгээ манай энэ Mongolian Connection кино болохоор одоо энэ 10 сарын 19-нд нээх юм. Тэгээ одоо яг энэ action кино яг энэ манай арилжааны кино гэж ойлгож байна шүү дээ энэ. Аа нөгөө кино нь бол яг Art House кино бас яг фестиваль зориулсан кино. Mongolian Connection кино одоо трейлер мэрлэрэн цацагдаад ер нь юмуд нь явах байх л та. Аа. За за. За тэгвэл тэрний бас сонир сайхан эдэр бүгдийн нэг холбоод хоёлаа дахиад нэг сайхан ярилцсан. Ярилц болно. Тий. Тий. За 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 баярлалаа. Танд амжилт хүсье. За шамч их сайн амжилт хүсье. Баярлалаа. За.